Устам төвчлгээ дэлхийн монголчууд онлайн радио хүлээмж сонсож байгаа. Ирэх сонсогч та бүхэндээ энэ хүс сайхан өдрийн мэндийг хүргэе. Манай радиогоор дамжуулаад хайр төхөн ханд сүрэнгээс нь хамгаас хайртай ээж би амжиргалтай зориулсан мэдчилгээ хэлгээсэн байгаа маа. За өнөөдөр би амжиргал өгч юм аа төр сөдөр олж байгаа юм байна. Тэр нөхөс сайхан өдөр ээж хаан баяр дээр нь баяр нэмж инх өхнөс мэдчилгээ хэлгээсэн байгаа маа. За дөрөв бид нараа амжиргал өгчтэйг холбогдсон боловч амжиргал өгч маа хүлээ аван сонсох арай боломжгүй байна гэсэн учраас инх хүс алгаж байна. За ингээд хамтдаа амжиргал өгч хаа уцроо холбогдъё. Болж байна та. Аа, багцсан багцулж байна, багц. За, тэгвэл харт охноос нэлгээс өмдчлгээгээ танда дамжуулж өгье. За, баярлалаа. Хороо тэмдэлсэн хосгүй сайх өдрийн энэхүү баярын мэндийг харт ээжтэй хүндэтгэн хүргэж байна. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачаа тээж минь тантай би хайртай. Хатуутай зөвлөнтэй амьдралын нухчаа бүрт хажууд минь байдаг. Тандаа баярлагдах шүү ээжэ. Баяр жаргал минь таныг л байхад дүүрч, багтам амжилт минь таныг л байхад өндөрсөж, од хэмэр минь таныг л байхад гялалзаж, орчлон ертөнц таныг л байхад дэндүү сайхан байдаг. Алаг хорвоод таныхаа охин болж мэдлсэндээ охин дэндүү их жаргалтай байдаг шүү. Ээжэрээ хаанч явсан бахархаж, ийм сайхан ээжтэй дээ дэндүү их баяртай явдаг. Таныгаа орлоолж гомдоож байсан бол муу охноо уучлаарай ээжэ. Өдрийн мэндийг ээжтэй өргөж байна гэд. За, төрс өдрийн мэнд төргийн ээж хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёул охиныхан тань зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. За. Thank you.
Элсэн говийн ширхэг тоогоор ээжтэй би дэндүү хайртай. Эвлэн сүүгэн залгилсан болохоор ээж та бүхнээс илүү юм шүү. Халуун хэвлийнтэй намилсан юм чинь хайрлахгүй байхын аргагүй юм аа. Хайрын бувэгээр өсгсөн болохоор ханаас ч байсан ээж дээр очно. Тандаа охин нь хязгааргүй хайртай шүү. Та минь охиныхоо бахархал юм шүү. Саха ээжтэй төрс өдрийн мэрийн мэндийг хүргэж байна гэд хайрт охин хамт сурангээс нь хамгаас хайртай ээж би амжиргал тайлгыс өмтчлэгээ дөнгөц цаг хүргэлээ. Эргэд бэмжиргалчтайг олбогдъё байна уу? Байна уу? За, хайрт охиныхын хэлгээс өмтчлэгээ таалагдсан болов уу танд? Оо, охинда маш их баярлалаа. Охинда хайртай шүү чинь. За, яг өнөөхөн өчөд охин ойлынгээ сонсоод сууж байгаа. Танд охиндоо хандаж хэлэх үг байгаа болоо. Охиныхаа гэр бүлийн нэрүүлэн капчергэн сайн сайхны гүс 23 онд ажилд нь амжилт төрж өчн зодонгоо ирүүлэн пиус авсан 9 цагаарсан сэтгэлчлэн бүтэж аваараа хүүхдүүдийн минь. Хүүхдүүдтэй бүтэнд нь хайртай шүү гэж нэ. За, тэглгүй яах вэ? Энэ хүмүүс ч гэдэг. Хүүхдүүдтэй минь ажил үйлс өөрөөр сайхан бүтэж аваараа. За, тэглгүй яах вэ? Тэр ирүүлэр болог энэ хүмүүс ч гэдэг бимшгалагчд маань бас гинт хэмлэг болсон баха. Таны амьдралд ч бас энэ рогийн хамгийн сайн сайхан бүхэрэг үсэ. Таны минь амьдрал үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь VS бодоорой ортносолж удаан жаргахыг таньдаа хүсэнгүйрэё. За, баярлалаа. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяртай. За, баярлалаа. Амжилт хүсье танарт. Баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа танд. За.